хөгжлийн бодлого төлөлт түүний удирдлагын тухай хууль орж иж байна. За миний бие бас хууль санаачлагчийн нэг. За энэ үндсэн хуульд бид нар бол одоо хөгжлийн бодлого бол тогтвортой байна гэсэн ийм шин заалтыг бол оруулж ирсэн. Энэ мань бол бидний сая үндсэн хуульд хийсэн бол бас нэлээд том одоо алхам гэж үзэж байгаа юм аа. Ер нь бол улс орны хөгжлийг бол нэлээд урт хугацаатаа харж байдаг. Энэ хөгжил бол тогтвортой байдаг ийм бодлыг бол бид нар одоо цаашдаа бол аваад явах ёстой. Энэний одоо нэг том одоо төлхөр нь улсын энэ хууль бол нэлээд ач холбогдолтой хууль байгаа. Гишүүд маань энэ тал дээр бол нэлээд саналуудыг бол тавьж байна. За үндсэн байнгын хороод болон энэ хилцэг явцад бол өшөө төгөлжижээд бол явах ёстой байхаа гэж бодож байна. Ер нь бол урд өмнө төлгөөний комс гэдэг ийм байгууллага байсан. За энэ байгууллагын хүрээнд бол улс орны төлөлтийг бол тэр чигээр нь томоор нь харж хийдэг байсан. За эннийхээ дагуу бол бүх салбаруудын одоо төлөлгөө салбаруудын үйл ажиллагаа бол жигд ингээд төлөлгөөнийхээ дагуу одоо тус тусдаа бол хийгдээд явдаг байсан. За үүний дараа бол үндэсний хөгжлийн газар гэж ясма хаа ийм одоо яам бий болж исэн. За энэ хүрээнд бас л одоо бүхэл яамдуудын хүрээнд үйл ажиллагаа нь бол жигд ингээд явдаг төлөвлөлдөг. За одоо бол бид ингээд хараад байхад бол нэг зарим яам дээр бол одоо толгойж байгаа сайдасаа ахуулаад хин идэхтэй байна. Хин одоо бас жоохон салбар дээр бол илүү одоо мэрэгжлийн чиг хандлагаар хамж байна гэдгээс шалтгаалаад салбарууд одоо харилцан адилгүй ийм одоо үйл ажиллагаатай болчиход шүү дээ. Тэгээ эндээс одоо эхний 4 жилд бол магадгүй зүгээр энэ яамдаас шалтгаалаад хүнээсээ шалтгаалаад сайдаас шалтгаалаад нэг салбараа илүү аваад явах, хөдөө аж ахуйгаа илүү аваад явах, эсвэл уул уурхайгаа илүү түрээд явах ч байх юм уу? Нийгмийнхэн бодлогын хандлагыг бол илүү түрээд явах ч байх юм уу? Ийм харилцан адилгүй болчиход байна. Тийм болохоор хөгжлийн энэ хуулийнхаа дагуу хөгжлийн бодлого төлөлт түүний удирдлагын тухай хуулийнхаа дагуу бол энэ бүх яамдуудыг бол хол одоо 5 жилээр одоо харсан ийм бодлогын том ийм төлөлтийг бол бий болох. Тэндээс бол яамдууд нь бол ямар хэмжээнд ажиллах ёстой гэдэг нь бол чиглэл нь гарч ирээд ингээд одоо улс орны хөгжил бол тогтвортой явах ийм боломж олцоог бол энэ хуулиар бол гаргаж ирж байгаа маа гэж. За тийм болохоор энийг бол цааш нь одоо төгөлдөржүүлээд ингээд явах боломж бол хангалтгүй хаа гэж үнцөө хуультайгаа бол уйдлуулад яв энэ хуулийг бол дэмжиэд ингээд цаашаа дэмжээрэй гэдгийг бол гишүүдээс бас хүсэж байгаа маа. За баярлалаа.